мэрийн. За одоо бид хоёр кино зугаа очиж ийн хүчлаатрын гэрт очиод одоо хүчлаатар хуцаас олцсон. Бид хоёр энэ нь олны адилхан хуцтай. Энэ нь бол битүүр адилхан хуцтай явж байгаа. Энэ бол одоо ингэж хуц руу очих гээд байна. Жэстэ жэстэ. Энд ер нь битүүр адилхан хуцтай явж байгаа. Автобусны бууд руу. Одоо автобусны бууд хоёлаа автобусгүй таксид ч юм уу? Таксид ч юм уу? Мөнгө байгаа юм чи. Тийста. Мэд нүгэс барыг 100 мянга байгаа шүү. Барыг л үе. Нэр за хоёлаа такси такси дэ таксид дэ тэмцээ нэг такси зөндөө байж ин тээ за тэн такси нэг такси байх нь байна энэ баруу пүрэс 41 юм шиг байна тийм уу пүрэс 41 уус тийш за за энэ нөгөөний уустлараа хүмүүс нөгөөний энэ наранд юу харагдтгүй харин тээ энэ манай хажууд ихэс явж дэ бит хоёр бол ерөөсөө уусарыг камераар хийж аа аха Энэ бол миний камераа. Энэ минь энэ өөрөө камераа над бүр өгөөд тэгээд камераа нь хийж байгаа. За. За та такси таш. Гэвэл тө. Заса. За. Заса хийвэр. Зэсэл дээр. Зэсэл рүү явна. Очиг болсон. Зэсэл рүү явж гээ. Манай сургуулийн менежер явж штт. Тэр ард хардуу тий. Тийм биш. Харж байгаа л штт. Нэр бас баан дээр хийсэн. Сургуулийн менежерийг харсан штт. А ихэс нөгөөний нэг үдэ хитэд юу лээ? Шахал уу? Окей, хот. А хот руу нөгөөний манай ихэс найз маань юу вэ? Хот руу хот руу нөгөөний вагоноор явсан чинь яг хажууд талынхаа бүхэгт нөгөөний манай сургуулийн юу лээ? Манай сургуулийн менежер нэг жоохон нэг махлагтай мөртлөгний эмэгтэй те дугаач. За за. Тэрийг би хараабар үгтлээ гаргасан. Нийл танил хүн байндаа л гэж би гайхаад байсан чинь нэрээ сургуулийн менежер гэсэн. Ирээдүй над тгийч хэлсэн чинь би чи худлаа шалгараад байгаа чи хэлсэн чинь. Хөл энэ нэрс замаас нэг хүүхд мөхд авч магадгүй эсвэл битүүр шүүд хоёулах нь үздэн. Тэр нь өөр хүүхд явал багш багш тэлчих магадгүй. Аа. Тэгээс багш багш мэдэж байгаа хөө. За ихэс одоо юм яриач би одоосаа. За. Одоо очих хүртэл ингээ YouTube-аа. Одоо бид хоёр очиод игээд болзээ.